Bitte. Das ist ja okay. Ach, Fuji. Doch, Lamme, doch, Lamme. So. Was geht denn? Rosemary, hasna hann, sagðsla. Júpi. Við hennum að bíðsleginn út sem allt þar búið. Þinn sem sanna allir djóðan svo mann að hafa útlar ei. Hundus, stöðum. Tiene burro. Basta humba. Шүтэнц. Шүтэн заллаа. Шүтэн заллаа. За ёно.
ямар үр гэнэ юуны үр юм бэ? Нэгдүгээр үеийг хэдүүл амархан давчглаа. Дараагийн өдөр. Нэгдүгээр үеийг амархан давсан байлаа хэдүүлээ. Тэч нэг хэлээд юм. Ха, гурад. Бүгд өрөө өрөндөө орлоо гинэ. Яа, шинэ болохоор амар болдох юм даа тий. Хэрэг юм. PlayStation Sport Pocket гэнэ. My Pocket. Юу гэсэн юм бэ? Надад хэлээд өгөөч. Are you sure you want to enter? Ah, Noyank! Yo, team is there. Mr. Kai, Mr. Burr. Noyank had also been in the room. What are you here? Noyank had also been in the room. Send it. Oh, that's it. I'm gonna have you in the middle. They are shooting the cartoon. Тавьсан. Ай нэг л байн. Аа, спошит на хам бас. Ямар гэж нөгөө таглаад байна гэдэлээ. Яа, ингээ цент хийчихлээ штэ. Юпэ. Опш. Генэж биш юм бол. Сэ юу болчоо? Мэлэн цаас. Аа, за бич дэ бич дэ бич дэ. Сэ энэ чинь нэг юм биш тийм харж байгаа та нар. Энэ миний одоо энийг саяны газар тийх юм байна л да.
хийхлэн байна л та гэж юу. Сч. Юуч юу? А бас дахиад код. Дахиад код. Захи код гэдэг. Бичдэ. Ганс байна. Ганс. Дараагийнх чи юу вэ? Аа заяа. Алах. Хамаа. Өртөн би гримиксийн бичлэгийг үзчихсэн болохоор сайн л мэдээд байна да. Зөст. Үзлээ гримиксийн бичлэгийг үзчихсэн болохоор сайн мэдэж байна. Тэрнээс бол би бол мэдхгүй шттэ. Аца. Одоо ч мэгдэж нөгөө гадтай байгаа. Дахиад сэндвич хийж хүмүүс багтаа. Мэгдэж чинээс я хаваасаа. Мэгдэхтэй бас. Уус мох штэ хитэ гахаан өөрөө бача тэр пастэ сэндвичтэй дахаар гой байх уу хэ пенал игнэ сэм болно спимтж байгаа а най хирэ мистер крол ю кан лайк Дудугне. Хе-хе. А? Вот. А, пьёртэй л дахиад сэндвич хийж өгөөд нэрэл мох шүү нэрэл мох агаан тэ
Чам дахиад сэндвич хийж өгөх юм уу? Асема